За цогц сургуучгийн 5 дугаар номын 10 дугаар хичээлийг та бүхэнд тайлбарлах гэж байна. Шинэ үг дүрмийн тайлбарыг хэлж байгаа тийм үү? За тэжүн мунаа гэхээр нийтийн соёл гэсэн үг юм. Тэжүн гэдэг чинь олон нийтийн гэсэн утгатай шүү дээ, тийм ээ. За энд юун тухай зураг гарсан бэ гэхээр 한류 드라마의 지역별 소비 특성 гэж юм тийм. Тэгэхээр 한류 гэдэг маань 한국 гэдгийн хан, 류 гэдэг нь урсгал гэсэн үг юм тийм. Солонгос урсгал. Солонгос урсгалын драма буюу олон ангид киноны энэ кино тэр бүс нутаг болгонд одоо хэрэглэгдэж байгаа онцлог нь юу вэ гэсэн юм юу харагдаж байна. Тэгэхээр тэжүн мунаа гэдэг дээр одоо бид нэр халлюг ярих нь байна. Тэгээд драма, 한국 драмагийн тухай ярина гэсэн утгатай байх нь шүү дээ, тийм ээ. За нийтийн соёлын холбогдлолтой үгнүүд байх нь байна. Тэжүн гаю гэхээр нийтийн дуу, концертыг ингэж бичгэн байна. Мюзикл хөгжимт драма байх нь байна. Пансури. За энийг бид нар пансури гэдэг шууд галиглаад орчуулчихдаг. Энэ юу вэ гэхээр солонгосын үндэсний дуулалт жүжиг байгаа. Тэгэхээр одоо нэг үлгэр маягийн юм ингээд ярихдаа хэд хэдэн хүн гарч ирээд дуулж тэрийг жүжиглдэг. За тарчин байна. Багт бүжиг, солонгосын багт бүжгийг та бүхэн мэдж байгаа. Самал нүрийг сайн мэдж байгаа бах. Дөрвөл хөгжим гэж байгаа шүү дээ, тий. Нөгөө бөмбөр цохилоор дөрөв хөгжим байдаг шүү дээ, тий. За фьюжн мунаа гэхээр холимог соёл гэсэн үг юм байна. За дараагаар нь тэжүн мунаа нийтийн соёл гэсэн тийм ээ. 상업 주의 гэхээр бизнесийн ашиг хайсан үзэл бодол гэж юм. 주의 гэдэг маань ер нь изм гэсэн утгатай одоо үзэл баримтлал гэсэн үг үүсгдэг шүү. Нөхцөл шүү дагавар шүү дээ, тийм ээ. 자본주의 гэхээр хөрөнгөний нийгэм буюу капитализм. Тэгээд 사회주의 гэхээр социализм гэх мэтлэнгээр үүсдэг. За 상업화 гэхээр бизнес бийм болгох гэсэн үг байна. 상업 гэхээр худалдаа эрхлэх гэсэн үг. Тэгээд хаа гэдэг чинь тийм болгох гэсэн үг. Худалдааны болгох, бизнесийн болгох гэсэн үг байна. 예술 성 гэхээр урлагийн шинж, урлагийн талын шинж гэсэн үг. 선전성 гэхээр сэтгэл хөдлөж байгаа шинж. 획일화 гэхээр стандарттжуулах, нэг хэвэн болгох гэсэн үг байна. 대량 생산 гэхээр олноор үйлдвэрлэх. Сенсанада гэдэг чинь үйлдвэрлэлтийн гаргах гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээ 대량 생산 гэхээр олноор нь үйлдвэрлэх. За тэгээд та бүхэн мэдж байгаа тэ гэдэг үгний хандсны эсрэг утгатай хандсан суу байгаа шүү дээ, тий. Сурян 생산 гэх юм бол цөөн тоогоор үйлдвэрлэх гэсэн утгатай болно. За 몰개성 гэхээр ялгарах онцлоггүй гэсэн үг байна. 상품화 гэхээр бүтээгдэхүүн болгоно гэсэн үг байна. Одоо ямар нэгэн зүйлээ одоо нэртэд юм брэнд бүтээгдэхүүн болгоно гэсэн үг шүү дээ, тийм ээ. 비평하다 гэхээр шүүмжлэх, 다치르다 төрөл бүрийн, 진부하다 хоцрогдсон, дугжам하다 монопольчлсан, монопол маягтай гэсэн үг. Дуг түрүүн одоо 9 дугаар хичээлдэр дугшин гэдэг ганцаар амьдрах, ганцаарчлах гэсэн үг гэсэн шүү дээ. Тэгээ дугжам하다 гэдэг нь одоо монополи байдлаар ингээд ноёрхох гэсэн үг байна. За 분자하다 хошигнох, 해학적이다 инээдмийн гэсэн үг байна. За 대중문화 교류 관련 어휘 гэж нийтийн соёлын холбоотой үйл. нийтийн соёлын солилцоо гэж байна шүү дээ. 교류. За 한류 гэдэг маань солонгос урсгал гэж байна. За энэ 한류 гэж маш олон зүйлийг хамарсан одоо ийм юу байгаа, утга байгаа. Одоо энэ Азийн улсууд бол солонгосын драма буюу олон ангид телевизийн сериалуудыг одоо маш их үзэж байна. За тэрнээс гадна одоо K-pop дуу хөгжмийг бол маш их сонсож байна. Гэх мэтлэнгээр ингээд солонгосын юмнууд ингээд соёл одоо дэлгэрж байгаа учраас тэрийг одоо маш шүтэн бишэрч одоо үзэж байгаа энэ юуг бол үйл хөдлөл одоо юу гэдгийг тэр үзэгдлийг 한류 гэж нэрлэж байгаа юм. За 문화 춘돌 гэхээр соёлын зөрчилдөөн гэсэн. 춘돌 гэдэг бол ер нь
зөрчилдөөн, мөргөлдөөн гэсэн үг л дээ. За муна сангуужүй гэхээр харилцан тэгш байх үзэл. Одоо соёлоо харилцан хүлээн зөвшөөрч үзэх тийм үзэл гэсэн үг юм тийм ээ. Суюун хата хүлээж авна. Гүп бусан хата гэхээр гинт танигдах, гинт гарч ирэх гэсэн үг байна. Инжи дуурал нопида гэхээр олон таниулах. Одоо инжи дуу гэхээр олон хүмүүс зөвшөөрөгдөн гэсэн үг шүү дээ. Тэрийг нопида гэхээр дээшлүүлэн сайжруулна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр олон танигдахыг нь одоо удам сайжруулна гэсэн үг. Ивжирэг гүкида гэхээр байр суурьнда бат байх гэсэн үг. Ивжи гэдэг маань байр суурь. Гүдда гэдэг чинь бол хатуу нугалрахгүй байх гэсэн үг шүү дээ. Тэг гүтхида гэхээр бат болгох, нугалрахгүй болгоно гэсэн үг. Ялпунгл иркида гэж чинь. За алдарших шугаан тарих гэсэн үг юм. За энэ ямар үгнээс гарсан бэ гэхээр ял гэдэг маань халуун дулаан гэсэн үг. Пүн гэдэг маань салхих гэсэн ханзаа тий. Тэгээд халуун салхихыг үүсгэх гэдэг маань ерөнхийдөө нэг шинжлэлт өөрчлөлтийг солонгос хүмүүс салхитай зөвлөдөг байна. Пүн гэдэг. Тэгээд одоо халуун салхих үүсгэнэ гэхээр одоо алдаршин одоо шууган тарина. Сайхан зүйл, сайхан талаараа одоо нэлийн одоо өөрчлөлт гаргана гэсэн үг байна. Үсэл сонгол аллида гэдэг нь шилдэг байдал давуу талыг нь харуулна гэсэн үг. За цаашлаад Жаншин муна гэхээр оюун санааны соёл, мүлжил муна гэхээр материаллык соёл. За элит муна гэхээр элитүүдийн буюу одоо нэг шилдэг давхаргын соёл гэсэн үг байна. Сомин муна гэхээр иргэдийн соёл, ямбан муна гэхээр язгууртны соёл гэсэн үг байна. Энгийн иргэн гэвэл сомин гэж шүү дээ. Ямбан гэхээр язгууртны гэдэг давхаргах юм байна. За сонду чужа гэхээр манлайлагч, жонпар тада тархах. Жонпа гэдгийг танд мэдж байгаа. Долгион гэсэн үг шүү дээ, тийм ээ. Цэцлэгаан долгион. За чонгээд байда гэхээр нэвтрэх, гээсэн ада гэхээр уламжлах, жансан ада гэхээр дамжуулах, цари мегим ада байр суурь эзлэх алдарших, жэ жумян хада дахин гэрэлтүүлэх гэсэн үг наа. За ингээд мөн баба харъя. За дооны гэсэн нэг нөхцөл байна. Эл горю гэсэн нөхцөл байна. Ао порида бидэнд ер нь мэдэн тийм ээ. За ихэвчлэн мэддэг нөхцлүүд байна. За дооны гэдэг маань тэгсэн чинь тэгж байснаа. Тэгээд байсан болохоор гэсэн утгатай гэж тайлбарсан байна шүү дээ. Човмен нь ханаад мод араад дооны ижэг хоёда ие ханан гүнё гэж. Эхлээд ганц чи ойлгодоггүй байсан чинь одоо бүгдийг баг ойлгодог болчихжээ гэж шүү дээ. 요즘 그렇게 공격적으로 광고를 하더니 매출액이 2배나 올랐다고 들었어요. гэж. Ойрдоо тийм их одоо нэг 공격 гэдэг нь уг нь давталгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Давталсан байдлаар гэдэг чинь болохоор идэвхтэйгээр тийм ээ. Зар сурталчилгаа хийсэн чинь одоо борлуулалтын орлого нь 2 дахин өссөн гэж сонссон гэж. За 2B гэдгийг сайн сурч аваарай. 2 дахин. 3 дахин гэвэл СБ. 4 дахин гэвэл НБ гэгчлэн гэр ярих нь шүү дээ, тийм ээ. За тэгэхээр одоо энэ хаадооны гэдэг маань тэгээд байсан чинь гэсэн утгатай болж байна. 그 영화 배우는 예전에는 한국에서만 활동을 하더니 한류 덕분에 해외 활동도 많아졌네요. Тэр кино жүжигчин өмнө нь Солонгост одоо үйл ажиллагаагаа явуулаад байдаг байсан чинь Солонгос урсгалын ачаар гадаадад ч гэсэн үйл ажиллагаа их явуулдаг болсон байх шүү гэж. Тэгээд байдаг байснаа гэж юм тийм ээ. 한국에서 маань 활동을 하더니 гэж тэгээд байдаг үйл ажиллагаа явуулдаг байсан чинь гэсэн. За 토야씨가 이번 주에 같이 콘서트 보러 가자고 했지? 이제는 그렇게 말하더니 어제는 그렇게 말하더니 갑자기 일이 생겼다고 다음에 가자는데
За туяа энэ удаа концерт үзэхэр явъя гэсэн биз дээ гэж чинь. Хажаагүй хэдчи явъя гэж уриалсан өглөө штэ. Гисэн биз дээ гэдэг. Уриалсан өглөөг дамаар хэлсэн. Буруу хажаагүй хэдчи. Өчигдөр тэгж хэлжсэн аа. Өнөөдөр гинтхэн ажил гарчлаа гэд одоо өнөөдөр гэсэн үг алах л та. Гэхдээ ер нь гинтхэн ажил гарчлаа гэд дараа явъя гэж юм лээ гэж. 그동안 공부를 안 하더니 오늘은 열심히 하네. 웬일이야? 며칠 후에 시험 보는데 그동안 너무 공부를 안 한 것 같아서 하고 있어. ойрдоо хичээлээ ерөөсөө хийхгүй байснаа өнөөдөр хичээнгүй хийж явах чинь юу болов вэ? 웬일이야? юу болов? Ямар хэрэг гарав вэ? За хэдэн өдрийн дараа шалгалт өгөх байтал энэ хугацаанд өнгөрсөн хугацаанд хичээлээ огтон сайн хийж чадаагүй. Ном 공부를 안 한 것 같아서 гэхээр хичээлээ арай л дэндүү хийгээгүй байсан юм шиг байгаа учраас хийгээд байж гэнэ гэж. Ан хата гэдэг үгүйсгсэн өгүүлбэрт ном гэдгийг бас ингэж оруулж болдог. Ном мөрнөн го гатаа гэхээр хитрхи мэдхгүй байх шиг байна гэдэг гэх юм уу эсвэл тий үгүйсгсэн өгүүлбэрт ингэж орж болтгоо гэдгийг тогтоогоорой. За тэгээд одоо саяныхаа өгүүлбэрүүдийг дахиад харахад мод араддоны сайн ойлгохгүй байсан чинь гэж байна шүү дээ. 광고를 하더니 гэхээр зар сурталчилгаа явуулсан чинь гэж юм тий. 활동을 하더니 үйл ажиллагаа явуулаад байснаа гэсэн үг байна. За 그렇게 말하더니 гэхээр тэгж хэлсэн байснаа хэлж байснаа гэсэн үг юм тий. За тэгээд 시험 보는데 어디지? 공부를 안 하더니 хийхгүй байснаа гэсэн үг болгоно. За дооны нөхцөл одоо цагийн нөхцөл дээр залгаж болох уу? Өнгөрсөн цагийн нөхцөл дээр залгах уу гэж юм тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн болсон үйл явдлын араас дооны гэдгийг хэрэглэдэг. Ямар нэг өмнөх өгүүлбэрийн үйлдэлийн арын өгүүлбэрт нь үр дүн шалтгаан гарч ирэх ёстой. Хэрвээ эсрэг утгатай байх юм бол дооны гэдэг нөхцөлийг хэрэглэж болохгүй гэж юм тийм ээ. За Xэлсэн байвал буруу гэсэн үг шүү дээ. 어제 뉴스를 보더니 최근 인기 있는 한류스타 인터뷰가 나왔다. Өчигдрийн мэдээг харсан чинь сүүлийн үед маш нэртэй байгаа Солонгос одоо урсгалын ста гэдэг нь од шүү дээ тий. Одын ярилцлага гарсан гэж юм. Тэгэхээр ингэж хэрэглэхгүй. Харин энэний оронд 어제 뉴스를 보았더니 최근 인기 있는 한류스타 인터뷰가 나왔다 гэдэг. өнгөрсөн цаг дээр дооныгаа залгах нэ. 자, 나는 1년 동안 하루도 빠짐없이 한국 드라마를 보더니 한국어 실력이 향상되었다. 자, ингэж хэрэглэхгүй өнгөрсөн цагаар нь хэрэглээрэй гэж. Тэгэхээр би бол нэг жилийн хугацаанд ганц ч өнжихгүйгээр 하루도 빠짐없이 하루 гэдэг чинь нэг өдөр нэг хоног гэсэн үг шүү дээ. 하루도 빠짐없이 гэхээр нэг ч өдөр алгасахгүйгээр Солонгос одоо нөгөө олон анги сериалыг үзээд байсан чинь солонгос хэлний чадвар өсөж сайжирсан гэсэн үг. За тэгэхээр өнгөрсөн юм ярьж байгаа бол өнгөрсөн цаг дээр дооны гэдгийг залгах нэ. За эл горио гэдэг маань тийм байх гэсэн таамаглал шүү. Одоо яг өөрт тулгарсан юм биш үү? Одоо цаад ямар нэгэн 3 дахь хүний талаар ярихтаа ч юм уу 3 дахь зүйлийн талаар ярихтаа ингэж хэлнэ. 요즘 아시아 지역에서는 그 가수를 모르는 사람이 없을 거요 гэж. Сүүлийн үед Азийн бүс нутагт тэр дуучин танихгүй хүн байхгүй баха гэсэн. 없다 гэдэг дээр 을 거리요 залгасан байна. 없을 거요. 자, 이제는 인터넷의 발달로 다른 나라의 문화도 쉽게 접할 수 있을 거요.
одоо интернетийн хөгжлийн үр дүнгээр гэсэн үг. Шууд руу залгачаар одоо хөгжлөөр гэж орчуулж чад бас жоохон тэмхэн. Интернетийн хөгжлийн үр дүнд 다른 나라의 문화도 쉽게 접할 수 있을 거요. бусад улсын өөр улсын соёлтой ч гэсэндээ маш амархан танилцж болох байхаа гэж. 접하다 гэдэг нь уг нь хүрэлцэх, шүргэлцэх гэсэн үг. Тэгээд амархан танилцах гэдэг утгаар энэ 문화 гэдэг үгтэй хамт хэрэглэж байна. 자, 대중문화라고 해서 무조건 따라간다면 자기만의 개성을 곧 사라질 거리요 гэж. За, нийтийн соёл гэж хэлээд ямар ч одоо шүүлтүүргүйгээр мужукон гэхээр ерөөсөө шууд дагаж явах юм, дагаад авах юм бол өөрийн гэсэн онцлог нь удахгүй алга болох болно. Алга болох байхаа гэсэн. 자, 수혜 씨가 오늘 안 보이던데 무슨 일 있나 봐요. 아마 집에서 인터넷으로 드라마 보고 있을 거요. 요즘 한국 드라마에 푹 빠졌거든요. Сүхөө өнөөдөр харагдахгүй ах чинь ямар нэг юм болоо юм байлгүй дээ гэж. Инна баю гэхэр чинь тийм байхаа тэгсний юм шиг байна гэж таамаглал шүү дээ, тийм ээ. За, магадгүй интернетээр олон ангид кино үзэж байгаа баха. 보고 있을 거요, тийм. үзэж байгаа бах. За, тэгээд сүүлийн үед бол солонгосын драмад бүр орчихсон, автчихсан байгаа штэ гэсэн үг. Пүг баажида. Баажида гэдэг үг чинь юм ингээ автах гэсэн утгаараас орж болох нь штэ. Ер нь бол унах тэгээд одоо яах гэдэг нь. 사랑의 баажида гэхвэл хайранд унах гэж орчуулах нь шин хайранд автах, хайранд одоо дурлчих гэсэн утгатай байх жишээтэй. 자, 저 영화 배우를 어디에서 보았는지 기억이 안 나네요. 며칠 전에 본 영화에 나왔을 거요. 주인공은 아니었지만 연기를 잘해서 요즘 점점 유명해지고 있대요. За, хэдэн өдрийн өмнө үзсэн кинонд гарсан байхаа. Тэр киноны жүжигчнийг хаан ч юм нэг харсан юм шиг, тэгтээ хаана харснаа санахгүй байна гэж аахгүй. Хаана харсан эсгээ санахгүй байна гэсэн чинь хэд хоногийн өмнө үзсэн кинон дээр гарсан байхаа. 주인공 гол дүр нь биш байсан боловч жүжиглэлт нь сайн байсан болохоор сүүлийн үед бол айжмаар одоо нэрд гарч байгаа гинэ гэж. За, тэгэхээр эл горио гэдгийг 영화에 나왔을 거요. кинонд гарсан байхаа гэд. 드라마를 보고 있을 거요. 그 드라마 үзэж байгаа байхаа гэх. 사라질 거요. 그 алга болох байхаа. 개성은 곧 사라질 거요. онцлог нь удахгүй алга болох байхаа. 쉽게 접할 수 있을 거요. 그 амархан одоо таних байхаа. 모르는 사람이 없을 거요. 그 мэдгүй хүн байхгүй байхаа. За, ингэж залгаж байна. За, 버리다 гэдэг маань бидний мэднэ тэрчихсэн гэсэн үг, тийм ээ. 너무 배가 고파서 남은 음식을 다 먹어버렸다. хитрхи одоо гид зүйлсэд байсан болохоор үлдсэн хаалыг нь бүгдийг нь идэж орхисон. 그동안 쌓였던 일을 오늘 다 끝내버려서 마음이 편하다. ойрд одоо хуримтлагдсан байсан ажлаа өнөөдөр бүгдийг дуусгаж орхисон учраас сэтгэл амар байна гэж. 너무 보고 싶었던 공연이어서 티켓 값이 비싸지만 사버렸어. маш их үзхийг хүсэжсэн тоглолт учраас билетнийх нь өндөр байсан боловч худалдаж авчихсан гэсэн. 자, 이번 연휴 때 한국에 간다고 하더니 왜 안 갔어? 사실 한 달 전부터 비행기 표를 알아봤는데 다 매진돼 버려서 못 갔어.
энэ амралт одоо нөгөө олон хоногийн амралтын үеэр нөгөө шинэ жилийн амралт биш үү те. Амралтаар Солонгос явна гэсэн чинь яагаад яваагүй юм бэ? Үнэндээ 1 сарын өмнөөс онгоцныхаа билетийг асуусан чинь бүгдээрээ зарагдаж орхисон байсан учраас явж чадсангүй гэж. 무슨 책을 그렇게 한꺼번에 많이 샀어요? 요즘 베스트셀러거든요. 시리즈로 나왔는데 오늘 다 읽어버리려고요. 자, ямар номыг тийм их нэг дор их худалдаж аваа вэ? Юу ном болохоор ингэж их нэг дор олноор нь худалдаж аваа вэ гэсэн. Сүүлийн үед бестселлер болж байгаа маа. Буюу одоо сайн зарагдаж байгаа номнууд аа. Тэгээ сириз рүү навана гэхээр одоо цувралаар гарч байгаа учраас гэсэн үг юм тийм. Өнөөдөр бүгдийг уншиж дуусгах гэсэн юм аа гэсэн утгаар 읽어버리려고요. Бүгдийг уншаад дуусгах гэдэг нь дуусгачих гэдэг нь гэсэн. За, ингээд бичлэгээ завсарлая.